Нэвтрүүлгийн хамтран ажиллагч худалдаа үйлдвэрлэлийн их сургууль. Нэвтрүүлгийн ерөнхий венцлэгч ард санхүүгийн нэгдэл. Хүчтэй хамтдаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч. Илүү хурдан, илүү шуурхай. Гэлс банк үйлчилгээ. Сэлэн аймгийн Мандал сумын 3 дугаар сургуулийн багш Аюуш. Тэрээр бие багш нэвтрүүлэгт Монгол Улсын 21 аймаг Улаанбаатар хотын 9 дүүргээс шалгарсан шилдэг 30 багшийн нэг бөгөөд нийт 10 даалгаврын турш амжилттай оролцож шилдгийн шилдэг 4 багшийн нэгээр шалгараад байна. Манданбаатарын ерөөлтөй Мандал сум маань одоо 30-аад мянган хүн амтай. За Монголын хамгийн том сум. За тэгээд энд аж төрж байгаа ард түмэн бол маш ажилсаг хөдөлмөрч юм хүмүүс эдэг. Тийм ч утгаараа 2011 онд бол манай Мандал сум бол Монгол Улсын шилдэг сумаар бол шалгарч ирсэн ийм төвхтэй. Тэгээд ийм нутагтал төрж өснөөр бол маш их бахархтай. За би өглөө болгон ажилдаа яаран ирдэг. За одоо бол хичээл эхлэх арай болоог байгаа. Хичээл эхлэхээс өмнө бол би ажилдаа ирж одоо тухайн орох өдрийнхөө хичээлийн бэлтгэлийг бол хангадаг байгаа. За ингээ манай сургууль болон манай ангитай орж бүгдээр хамт танилццгаая. Сайхан амарцсан. За энэ бол бидний хичээлдэг анги байгаа. Ингээд хамтдаа манай анги руу оръё. За ингээ өглөө болгон хүүхдүүд маань ирэхээс өмнө бол багш төрүүлж ирээд хичээлийн хэрэглэгдэх юмнуудаа заах хичээдэд тухайн өдрийн хаймыг бол бэлдэнэ. Тэгээд одоо хүүхдүүд маань ирэх арай болоогүй. Өнөөдрийн хичээл бол математик, монгол хэл, иргэний ёс зүй, ёс хүмүүжлийн хичээл өнөөдөр би орох хэрэгтэй байгаа. За тэгээд математикийн хичээл дээр бол төлөвлөгөөнийхөө дагуу бол тэгшимийн тэнхлийн тухай бол хичээлийг заах хэрэгтэй. Хэрэглэгдэхүүнүүдээ бол ерөнхийд нь бол бэлдээд ингээ хийчихсэн байгаа. За монгол хэл дээр болохоор өнөөдөр чинь 12 сарын 17. За 100 үгийн тухай хичээл орох хэрэгтэй. Тэгээд иргэний боловсролын хичээл буюу ёс хүмүүжлийн хичээл маань. Багшийн гэдэг бол ялангуяа бага ангийн багш гэдэг бол хүүхдийг одоо сурч эхлэх хамгийн одоо анхан шатны суур мэдлэг юм одоо зааж өгч байгаа хүн учраас бол хичээлийг болон амьдралын одоо тэр зүйлүүдийг бол маш нарийн ингэж өөрөө үлгэрлэн дөрөл ястай байдаг болов уу гэж боддог. Тэгэхээр багш хүн бол маш зөв хүн байх хэрэгтэй. За манай сургуулийн хэмжээнд бага ангийн 826 суралцж байна. Тэдгээрт бол 24 мэргэжлийн багш бол хичээл сургалтын үйл ажиллагааг явуулж байгаа. За тэдгээр багшийн маань нэг нь бол манай Аюуш багш юм байнамаа. Сайхан амарсноо. Сайхан амарсноо. Гаргаагүй. Сайн байцгаана уу? Сайн байна уу? За суугаарай. За манай Аюуш багшийн өөрийнх нь одоо хувьд ямар багш вэ гэдээ ярих юм бол ерөнхийдөө ангийнхаа хүүхдүүдийг хүүхэд болгонд өөрт нэг давуу тал бий гэж үздэг. Тэр давуу тал дээр нь суурлаад тэр хүүхдийг одоо сурах хүсэл сонирхтыг нь одоо сэргээгээд өгөх юм бол цаашаа ямар ч хүүхэд амжилттай сурч чаддаг юм а гэсэн хүүхдэд одоо итгэл үнэмшил зориг бий болгоё гэсэн одоо эрмэлзэлтэйгээр одоо сургалтынхаа үйл ажиллагааг явуулдаг. За өнөөдөр 12 дугаар сарын 17. Ансаар 50 хүүхдүүдэд тэтэр дээрээ. За чихэр яаж тараадаг мэдэн тий? За яг тэр чихэр тараадаг шигэ хоош нь явуулна. Энэ дотор одоо юу байгаа юм бэ тий? 4 5 6. За
Явуулаарай. Багш хүний хамгийн сайхан зүйл нь бол шавнараагаа л ер нь сайн сайхан явахыг харах. За тэгээд шавнар нь амжилт гаргахаар маш их баярлдаг. Улсын олимпиадаас танай ангиас 4 хүүхэд алтан медаль авсан байна гэд 4 хүүхдийн маань медалийг өргөмжлийг гардуулж өгөөд би маш их баярлсан. Одоо яг тэрийг батгаар одоо бас яг ингэж баярлаад байгаа. Нэг удаа хичээл ороод завсарлаганаар зогсож байсан чинь багшаа гэж орж ирэл намайг тврээд уйлсан чи би бүр аягүй сандрал миний охин тавьшаар юу болсон бэ гэл би бодохдоо л нэг л болохгүй муу юм болж тэл гэж бодож байсан. Манай ингийн 3 сурагч намрын их зорилго топ үнэлгээтэй шалгагдчихэ гэд уйлсан чи би ингээл тайвшраал. Тэгээ бодож байсан. Ингээ шавийнхаа амжилтаар бахархаж чаддаг. Тэдний төлөө зүрх сэтгэлээ өгсөн ажилдаа чин сэтгэлээ зориулсан. Ийм л мундаг багш байгаа юм. Багш хүний бол бахархал сайхан зүйл нь бол ерөөсөө шавнар нь амжилтаа сайн явах. Ер нь тэрний ч төлөө багш хүн ажиллах хэвээр. Аюуш багш маань бол яг хүүхдийг бол яг өөрийн хүүхд шиг хайрлж, хүүхдийг хүндэлж харьцдаг. Ангийнхны хүүхдэд бэрхшээл ар гэртэн бэрхшээл тохиолдоод байх газаргүй болсон. Тэр хүүхдийг бол гэртээ 2 сар гаруй гэртээ байлгаж яг л төрсөн ээж шиг нь хандаал охиноо дагуулж ирж байгаа юм шиг ирж байгааг нь хараад би нэг удаа ээж багш юм даа гэж бодож ирсэн. Манай баг ингээд тоог цохиулсан ингээд ухаангүй хөвтчихсэн. Тэгэл уртлын хайл улсууд орж ирж машин дээр газ авчирч үгүй надад туслал. Тэгэл энэ хоёрын минь харах ч юм байдгүй. Аюуш өгшөдөө ингээд би хажуудаа авъя юу гэж 2 хүн хүүхдээ гэрт нь байлгаж байдیں۔ Их чинь хотод сурдаг. Миний хүүч одоо 2 сар шахав болсон. Аюуш өгшөнд бас баярлалаа гэж хэлмээр нь 2 хүүхдээ багштай. Тэгэхээр манай Мандал сумын 3 дугаар сургуулийн залуу багш Аюуш маань болохоор өнөөдөр энэ би багш нэвтрүүлэгт бас Сэлэнг аймгийн одоо олон зуун багшийг төлөөлж ингэж оролцож байгаа нь бол бидний бас нэг бахархал. Цагийн хичээл орсны дараа би бүгдийн цагаа удаг байгаа. Алжаал тайлах дасгал буюу хөдөлгөөнд бүжгийг бодвол ингэж 3 жилийн турш манай ангийнхан бол хийж одоо энэ жил 3 дахь жилдээ ингэж хийж хэвшсэн байгаа юм зүйл. За энэ би багш нэвтрүүлэг бол нэлээд үр дүнтэй ийм нэвтрүүлэг болж байгаа. Ерөөсөө одоо жишээ 1-р ангийн гэд маш олон багш байж байгаа нэг сургуульд. Тэр багш нар тухайн сэдвийг заахдаа багаар ихэж ажиллаж нөгөө сэдвээ боловсруулах юм бол яг хүүхдүүдэд нэг төвшөнд ойлголт өгөх юм чадвар суралцж байна гэж ингэж харж байгаа. Ер нь бол цаашдаа энэ нэвтрүүлэг жил болгон уламжлалт олгож яваасаа гэж ингэж хүсэж байна. Багшигаа байх хооронд зөндөө сансан. Багш хамгийн хөөрнөрөөсөн. Би сургуульд орохоос өмнө баруун гараа зөхөд өвччихсэн байсан. Багш зүүн гараараа бичиж сурдаг болгосон. Миний хамгийн дуртай хичээл бол та. Маш сайн бэлзээр зөндөө алтан медаль авсан. Багшигаа зурагтай харахад маш гоё байсан. Багшигаа хасагдчихгүй гэж яагаад тэгээд дараад нэг үлчгээр баярлдаг байсан. Аюуш бол миний том охин байгаа. Тэгээд доороо 2 дүүтэй байгаа. Өөр улсуудыг ч гэсэн хүүхдүүдийг ч гэсэн аягүй хайрлаад ингээд халамжлаад аваад явдаг байсан болохоор нь миний охин өөрөө багш болсон дээр бахаа гэдэг. Хүүхэд байхдаа бага ангийн багшаагаа хараад маш их бахархаж энэ хүн шиг болохсон гэж юм бол боддог байсан. За чамайг энэ хүүхдүүд бол бүгдээрөө байн харж яд учраас чи энэ хүүхдүүдийн тойл гэсэн үг. Тийм учраас бие зүй авч явж байгаа хэрэгтэй. За миний үг бол хичээл заахтаа бол маш сайн, багш нь шаваараа бол бахархаж явдаг. Урдаан тэмцээндээ амжилт үзүүлээрэй гэж багш нь хүсье. За. Баярлалаа багшаа.
тэртээ 1990-ад оны үед Аюуш миний шав болж ирж байсан. Тэр үедээ бол сэргэлэн, дуун дуртай, бүжгэлдэг. За багангда орж ирээд анхны цэвэрчгийн авраг болж байсан. За хүүхдүүдийг хушуучилдаг их мундаг сайн хүүхд байсан. Миний хүүхэд насанд тохиосон мартагдчихгүй нэг зүйл болохоор манай аавын ээж надад урлагийн үндэслэгт маань зориулаад дээл, хувцас, малгай, гуталтай ингээд бүх юмыг өөрөө ойж өгч исэн. Яг тухайн үед бол яг тийм хувцастай, тийм хэрэгэлтэй хүүхэд бол байгаагүй. Тийм учраас ингээ өөрөө маш ингээ нүүр бардам урлагийн үндэслэгтээ бүжиглээд төрүүлж исэн. Аюуштай бол 1-р ангиас 10-р анги төгсдлөө нэг ангид хамт суралцсан. Манай анги чинь 28 охин 6 хүүхэдтэй байсан. За охтууд гэлтгүү хөвгүүд дотроос манай аюуш чинь биерхүү тийм их өндөр охин байсан. Хичээлдээ сайн, ерөнхийдөө их мэрэлттэй дээр хамтдаа хичээлээ хийдэг байсан. Ер нь бол хэл уран зохиол талдаа манай аюуш их идэвхтэй оролцдог. Хэл уран зохиолын хичээлдээ их сонирхолтой. Орос хэлтэйсээ бүжгэлдэг, тэмцээн уралдаанд төр саксофонд бүгд оролцдог. Би сурын спортоор хичээлээд 3 жил болж байгаа. Одоо миний багш нар бол манай сургуулийн хүүхдүүд байгаа. Сурын харваагаар хичээсний ач холбогдол гэхээр маш сайн анхаарал төвлөрнө, стресс тайлна, ер нь маш их төвчээртэй болдог гэж би боддог. Манай хоёр дүү бол нэг нь спортын мастер, нэг нь спортын 1-р зэрэгтэй гар бөмбөгийн тамирчид байдаг. Тийм учраас одоо ингээд гар бөмбөгт бол маш их хайртай. Тэгээд ажлын хамт олонтойгоо залуу багш нартайгаа нийлээд бол бид нэр ингээд секц дугууланд хамрагдаад ингээд сүүлийн 2 жил бол ингээд цаг заваад гаргаж ингээд хичээлж байгаа. Хамгийн гэгээлэг сайхан тэр зүйл бол ерөөс хүүхдээс л гардаг. Тэгэл багш мэргэжлийг ер нь сонгосон. Би анх хурд жийжилж байхдаа багшийнхаа тэр надад хурдыг хичээнгүү зааж өгж байгаа нь таалагдсан. Бид нэр айкугийн хичээлдээ айгуу дуртай. Ягаад гэвэл бидний оюун ухаанд шинээр юм нэмж дээрээс нь биднэрт оюун ухааны сорилуудын талаараа биднэрт айгуу тийм юм сургаж өгдөг. Биднийг яаж хурдыг чийжлүүлэх амархан арга вэ гэхээр бидэнд хурдны хамгийн сайн чийжилсэн үнэнд нь шагнал өгөх тийм тэмцээн болгож байсан. За одоо ингээд манай бага ангийн техникийн багш нартай орж танилцъя. За энд бол манай багагийн багш нар бол хамтарч хичээлээ бэлдэнэ. За хэрэглэгдэн тарааж материал энэ төр бол хийдэг байгаа. За манай сургуулийн онцлог бол хэрэглэгдэхүүнээр дамжуулж хичээлийг агуулгыг бол ойлгуулахыг зорддог. Энэ хэрэглэгдэхүүнийг бол ямар ч хичээл дээр багш бол өөрийн болгож ашиглах боломжтой. Энэ математикийн хичээл байна ингээд хүрээний уртыг олох энэ хэрэглэгдэхүүнийг бол ингэж хийсэн байна. Сурлагын хоцордлыг арилгах арга замууд гэсэн ийм хэлэлцүүлгийг бол бага ангийнхаа багш нарын донд бол явуулсан байгаа. Энийхэн талаар та хэдтэй давч ингээд танилцуулах гэсэн юм аа. Анх энэ би багш зорилтод нэвтрүүлгийн удирдамж ирэхэд бол би тэгэд бүгдээрээ хамт олноороо дуу нэгтгээр Аюуш багшигаа за энэ багш маань бол үнэхээр энэ нэвтрүүлгийн шаардлагыг хангасан юм байна. Бас өрсөлдөж чадах юм байна гэдэг үднээсээ бас Аюуш багштай ихтгэл өгж оролцуулсан байгаа. Манай сургалтын менежер надад бас санал тавиад за сургуулаа төлөөлөж чи нэвтрүүлэгт ингээд ороод үзүүл яасан бэ гэсэн саналыг тавьсан. За эхлээд бол маш их эмээсэн. Миний охин яг явахдаа бас ингэж хэлсэн. Ээж би явдаг юм уу яах вэ гэдгсэн байхгүй. Яасан гэсэн чи охин 1-р ангид орж байгаа. Дөнгөж 1-р ангид суур тавигдчихж байгаа хүүхдээр би өөрөө байхгүй болохгүй юм бэл дөө. Яах вэ ээж гэсэн. Миний охин санаа зовлтгүй, сайн антай, сайн ээж нь байна. Тэгээд охин чи аягүй сайн юм чинь. Тэгээ болно шүү дээ миний хүү. Зургатаар харах чи нэлээ их цөөхөн гардаг гэсэн шүү дээ. Эхлээд их олон багш нар байсан болоод за нөгөө юу нэвтрүүлэг эхэллээ гээл бүгдөө зургатаа асгаал харна. Цагийг хүлээж агаад. Тэгээд нэг ганцхан гарсан болоод дуусдаг гэсэн. Тэгээ сүүл рүүгээ нэлээд цөөхөн багш үлдээд ирэхээр их гардаг болсон л та. Тэгээл хүүхдүүдтэйгээ нээлттэй бас сайхан жаргалтай л харддаг шүү дээ. Манай хүн бас надтай адилхан бас зүү хараагийнх, бандалсан байх. Гэхдээ бид хоёр танилцахдаа бол хотод танилцсан.
Таалагдаал уцсныхын дугаар мөр бол тэр үед нөгөө гар утас дөнгөж гарцсан. Сүүлд нь 100 гараг их гэж мэдээд бас надаар тоглоод байгаа ч юм болов уу гэж бодож байсан. Тэгсэн үнэхээр 100 гараг их байсан. Гэрлээд одоо 15 жил болж байна. 2 хүүхдээ аав ээж болсон. Монгол улсын хэмжээнд гарч байгаа телевизээр харахад бол үнэхээр бахархаж байсан ээжээрээ. Тэгээж байгаа би багш нэвтрүүлэгт ороход маш их сансан. Ээжээрээ бахархсан. Би ер нь их сайн ээжтэй тэгээд яг ээжиг байхгүй 1 сар байх үед ер нь тэгээд гэрээ ажилд их ойрцсон гэх юм уу. Ер нь цамцаа угаасан, эндүүц сурсан, хичээл номнуудаа болохоор хэний ч тийм тусламж үгээр өөрөө хийсэн. Яг энэ болохоор ээж болохоор ямар хэрэгтэй байсныг ойлгосон. Аймгаас улсад шалгараад 30 багшаас ингээд шалгарч байгаа хүнтэй баяртай байлгүй яах вэ? Би одоо 10 хэдэн жил энэ бэрийг ажиглалаа. Тэгтэл манай байр бол ер нь нэг юм зорьсон зорилготой хүрэх гэж тийм үлдэг их сайхан сэтгэлтэй. Бид нэрийг халамжилж бүгдийг л харж ханддаг хүүхдүүд юм. Аны бол нэг ангийнхаа ядарсан, зүдэрсэн ийм хүүхдэд бол их халамжтай. Анх багшснаас хойш тэр ажиглагч байгаад надад. Би багш нэвтрүүлэгт ороод тэр олон багш нартай мөр зэрэгцээд ингээд амжилттай оролцоод тэр сайдаас шагнал авч явах үед бол үнэхээр багш болсондоо би яг зөв замыг олсон юм байна гэдэг тийм бодол төрсөн. Ямар санд нулимс санагдах. Охноо бэрээ хараад. Би тэг бэртэ хайртай. Өөрт нь хэлээгүй зөвхөн миний бат шүү. Өгдөгт. Манай гэр бүлийн хүн бол байнга миний ажлыг бол дэмждэг. Би чинь ер нь бол өглөө гараад тэгэл гэгээтэй ер нь гэртээ бараг орж үзээгүй тэгэл нэгдүгээр ангийн дээр асуу үед бол бүр оройтно. За тэгээд Аюуш огш маань болохоор маш их ажилтай байдаг. Гэрийн ажил. Нөгөө мал ахуйтай тэгээд бүх ажлынхаа хажуугаар энэ ажлаа бас айгүй тийм төртөлгүйгээр аж жаргалтайгаар урам зоригтойгоор хийдэг байгаа. Тэгэл дэвтрээ бичин хэдэн хүүхэд байна. Тэрний хаан тоогоор ингээл 30 хүүхэдтэй яхаж 60 дэвтэр ч юм уу 40 хүүхэд сурах жах юм бол ингээл орой болгон 80 дэвтэр бичих тийм тохиолдлууд байна. Гэртээ ирсэн ч гэсэндээ ажил маань хүлээгээстэй гэрийн ажлаа одоо хийн. За мал хуугаа нааш чааш нь болгоно. Үнэ малаа саана. Бас гэртээ их ажилтай. Тэгээл өргөжлүүлэл дэвтэр номоо засна. Меня хинжи ямар гоё анган болт юм бэ? Яарэ. Яа, меня хинжи телевизээр гарна гоё балааж үзсэн шүү дээ. Мөн хонод алконд авсан уу? Жоо орой тарсан тий. Орой тарсан уу? Сагаа очил гарч байгаа саята. Ажилдаа өглөө явахаас өмнө саана тэгээд бас орой ажилласаа ирээд үнийгээ садаг байгаа. Тэгээ манай хүмүүс навтаа цуг тасалцаад ингээд тугал малаа татаад ер нь бол тижиж мэчих ажлыг манай хүн л би ер нь бол анх л өрхтэй хүн байгаа. Их ажлын хажуугаар ирээд бас аж ахуй ажиллаа хийгээд ингээд чинь да. Орой гэж үнэгээ сайхан хүлээгээл. Манай зүү араач юм бас маш мундаг сайхан үнэнтэй газар штэ. Бас Улаанбаатар хотын нэлээ их хувийг бол зүү хараагаас сүүний сүүг бол хангадаг. Манай өнөр чи бүгдээр нэртэй лого, шааргар, энэ улаанаа. За одоо оройны ажил дуусахад ер нь өгч юм да. Эдэн морьдод хичээлчэл тэгээ оройны ажил дуусаа. Бага насны бас 2-3 морь оруулж хичээдэг юм аа. Бид хоёр танилцаад удааг байхад гэр бүлийн маань автомашин насалд ороод тэгээ бас нэг гар маань мэдээ муутай болоод мэдрэлийн суц дарагдсан гэсэн байна шүү дээ. Нилийн бэртэлтэй хөлдөндөө хадаас тавиулаад тэгээ нэг жил эртээ бас явж чадахгүй хэцүү л өстэй. Тэгээд сүүлд нь хөлний хадаас хуулах гал сууж яхад хажууд ингээл гэмтлийн эмнэлэгт нэлээд том гэцтэй. Тэгэл хажууд захиал хөл гарна хавгнаал бас нэг тиймэрхүү байсан. Залуу байсан болохоор л харсан багт.
Тэгээ одоо бодчиход хэцүү хүндүү байсан юм да. Одоо амьдралаа үдий зэрэгтэй ингээ авч явж байгаа нь бол миний нөхөр маш ажилсаг хичээнгүү одоо тийм төвчээртэйг үр дүн надад өнөөдөр гэж харагдаж байгаа хэл гэж бодож байна. Таван дэвтээ дэлхийс төрж би буурал дүүгдээ Монгол төрж би бурхан биндээсэн дорнотод төрж. Дар гэр юм маш сайн авч явж одоо миний ажлыг маш сайн ойлгож дэмждэг хандаа маш их баярлдаг. Сайн байцгаана уу багш нараа. Сайн байна уу. Би багш телевизийн уралдаанд нэвтрүүлгийн шилдэг дөрвөн багшид үлдсэн та бүхэндээ баяр хүргэе. За та бүхэнд энэ нэвтрүүлгийнхаа хамгийн сүүлчийн даалгаврыг өгөхөөр цуглаад байна. Энэ даалгаврыг амжилттай биелүүлсэн цорын ганц багш 100 сая төгрөгөөр шагналах юм аа. За өнөөдөр бид даалгавар авлаа. Баг боловсролын үйлчлэгийг тэгш хүртээмжтэй хүргэх гэсэн даалгавар байлаа. Энэ удаагийн даалгавар бол ингээд хамгийн сүүлийн даалгавар энэ уралдаанд тэмцээн юм аа. Тэгэхээр би ингээд энэ даалгаврыг бол нэлээд одоо өргөн сар үрээтэй энэ даалгаврыг ингэж нэгдүгээр тарж байна. Нэлээд одоо өргөн том сэдв учраас маш нухацтай бодож төлөвлөж хийх юм шаардлагатай байна да. За ерөнхийдөө бол бас бидний яг мэрэгчлээ ойр тэгсэн мөртлөө яг хийгээд хэрэгжүүлэхээр ямар ахыг яг одоохондоо нэг хүнд өмнөд мэдрэг байна. Тэгээ амжилттай даалгавраа хийх байхаа.